За сайн байцгаана уу зөвчтэй. Бид өнөөдөр ангаах ухааны доктор зүрхний эмч Саруултай уулзаж байна. Тэгэхээр өнөөдөр бидний яриа яхан өөрөөсөө маягаар эхэлнэ. Яг гэвэл Сарул эмч эхлээд одоо энэ зүрхний өвчний тухай ерөнхий ойлголт ямар байна гэдгээр надаас бяцхан шалгалтаа өгнө. А дараа нь бол одоо миний хариултад үндэслээд өөрөө мэрэгжлийн зөвлөгөө өгөх юм а. Ингээд та ихний асуултад тав. Баярлалаа. Тэгвэл миний ихний асуулт болохоор эрүүл хүний зүрх 1 минутанд хэд цохлох вэ? За эрүүл хүний зүрх бол 50-75 удаа цохилдог гэсэн номноос уншсан. Мөн 80 байх юм бол хэв юм байдаг гэсэн бас нэг мэдээлэл байна лээ. Зарим нь бас одоо 80-100 байхад зүгээр гэсэн байгаа. Ингээд 3 янзын тоо надад байгаа бас. Гэхдээ 50-75 гэдэг нь зөв болов уу гэж бодчих юм. Зөв. Зөв байх юм. Эрүүл хүний зүрх бол одоо яг ингээд нэг тогтоосон тодорхой тоонд бол байх ёсгүй. Одоо бишээлбэл 50 сууж байгаа миний зүрх 50 цохлохыг бол эрүүл гэж үзв. Босоод явбалт нөгөөдөг чинь нэмэгдээ 70, 80, 100 гүүх юм бол бүр ихсэн. Ачаалтаа үед бол ер нь 165 бол хэвэн гэж үздэг ч үнэн нь. Аа, ачаалтаа 165 гэдэг үү? Доод босго. Хин дээр вэ гэхээр бас сонирхолтой. 204-өөс өөрийнхөө насыг хасаад үзэх хэрэгтэй. Одоо жишээлбэл 204 гэхээр 204-өөс миний насыг хаслаа гэхэд 160 байхад 164 байх. Энэ бол тэгтээ ачаалтаа зүрхэнд зохчих. Одоо бишэд бол уулын өдөө гарч байгаа миний зүрхний цохол 164 болох юм бол энэ бол хэв юм. Одоо ингээд сайхан 50 амраа сууж байхад миний зүрхний цохол 164 болоо тэгэл тэр чинь жинхэнэ асуудал. Тэгэхээр ингээд зүрхний цохол бол байнга ингээд хилбэлцэж байдаг. Өшөө дээрээс нь хүний зүрхний цохол өдөр шөнийн байдлаараас хилбэлцэж байдаг. Тэгэд мэдээж хүн өдөртөө ингээд маш хүндрэ ачаалтаа явж байхад зүрхний дунд цохолт бол 80-аас 90 тийм ээ. Одоо 70-аас 100-ийн хооронд байна. А тэгээ шүн унтахаараа нөө зүрхний цохилт маань сайхан цөөрж ирээд 40-оос 50 зарим хүн бүр 30 хүртэл цөөрөх хүртэл хэв үзэгдэв. А тэгэхээр одоо хэвийн зүрх бол 50-аас 75 хооронд байх хэрэгтэй. Тэгэл тэрнээс хэтрэх юм уу, дээшлэх юм уу, доошлчхаар сандраад байх хэрэггүй юм байна тийм ээ. Үгүй тэгэл сандраад байх ямар хэрэгцээ. Тэр бол байх л ёстой юм асуулт тийм. Хоёр дахь нь болохоор зүрхний хэм алдагдал ямар ямар шинж тэмдгүүдээр илэрдэг вэ? За зүрхний хэм алдагдал бол ер нь бол миний ойлгосноор зүрхний одоо юу гэдэг нь цохилт олширх эсвэл одоо зүрхний цохилт буурахыг хэлдэг юм байна гэж ойлгож байна. Зөв үү? Зөв. Хэвээр гахалтай. Би зүгээр л энийг яг тэгэхээр манаас чих төгөөмөл юм ба шүү дээ. Тэгээ би бас өөрөө ч номыг уншсан дээрээс нь одоо интернет бусад их сурвалжуудаас үзээд хамгийн товчоор хэлэхэд бол ер нь бол зүрхний одоо цохилт хэт өндөрсөх юм уу буурахыг л хэмнэлт гэж нэрлэх юм байна л гэж. За за. Ямар шинж тэмдэг илэрх бол? Шинж тэмдгийн хувьд бол мэдээж нөгөө би ч өөрөө бас энэ төрлийн өвчтэй хүн шүү дээ. Тийм тэгэхээр энэ чих ойр байна л да. Яг тэгэхээр юу яа н одоо зүрхний цогт өндөр байна гэдэг чинь зүрх дэлсэн гэж бид нар ярьдаг тийм ээ. Зүрх дэлсэн, уулцсан, за тэгээд одоо амьсгал давчтан ч гэдэг юм уу тийм ээ. Тэр үтгэхэд одоо толгой орх хян занзын юм шинжүүд байдаг. А зүгээр буурсан үед бол харин бас октоор төсөөр шинжилэрт юм байна гэж ойлгоод байгаа шүү дээ. Яг тэгэхэд энэ чинь нэг тийм ядрах, сулдах тийм ээ. Ноцоорох гэх мэт энэ тийм байдлууд илэрдэг. Энэгээр л хатан болов. За. Үнэхээр мундаг юм аа. Тийм. Надад отохонд нэм их юм алгүй. Хойлоо шууд 3 дахь асуулт руу явчих. Та үнэхээр мундаг мэдлэгтэй байна. Яг энэ хэрэг бол. За, манд 3 дахь асуулт манал тээр тосгорын жирэгнээд хэм алдагдл гэж байдаг. Та энэ талаар сонсч байсан. Би сонссон. Тэгээд хамгийн сонирхолтой нь яасан бөхөр миний нэг ах бас яг энэ онцтойгоор онцлогдсон л да энэ өвчнөр. Тэгээд би анхудаа сонсоод гайхаад одоо энэ одоо буруу нэр том яа юм болов. Ийм жиргэнэ гэдэг үг би ерөөс сонсоогүй гэдэг. Тэгээд лавлаад судлаад сонирхоод үзсэн чинь тэр бол зүрх чинь ер нь бол хүний зүрх чинь ийм цахилгаан мотор юм билээ шүү дээ тийм ээ. Тэгээд тэрэнд л одоо богино холболт гэх юм аа юу гэх юм. Одоо энгийн яриагаар ярил. Тэгээд тэр толсууранд одоо худал мэдээлэл ирээд замбраагүйгээр одоо тэр цусыг одоо шахах гэж оролдож байгаа гэж ойлгоно тийм ээ. Аа гэтэл нөгөө зүрхний булчин бол тэрийг шахаж чаддгүй. Ингээд энэ хоёрын хооронд нөгөө үл ойлголцол үүснэс болдог өвчин гэж энгийнээр тайлбарлаж болох уу? Тийм болно болно. Ямар шалтгаанаар үүсдэг бол та хэвчээ. За энэ чинь шалтгааныг харин би яг нэрийг тодорхойлж чадахгүй шүү. За, би үргэлжлүүлээ. Тосгорын жирэмнэд хэм алдагдлын шалтгаан нь болохоор ер нь бол 3 үндсэн шалтгаантай гэж боддог. Нэгдүгээр нь амьдралын хэм маяг байгаа. Хоёрдугаар нь болохоор гадаад хүчин зүйлс байгаа. Тэгээ гуравдугаар нь болохоор эргэшгүй хүчин зүйлс гэж боддог. За.
Тийм. Тэгээ амьдралын хэм маяг нь бол тэр нөгөө нэг тархалал, архи хэрэглээ. Тэгээл стресс, кофе, шүү дээрээс нь одоо кофеин. Бид нарын хэрэглээнд кофеин бол маш их болсон. Тэгээ хамгийн зүйл нөгөө хөдөлгөөний идэх. Ер нь бол одоо ингээд ихэнх нь хөгжил технологи тоолботоор хүмүүсийн хөдөлгөөн маш их буур цөөрсөн. Багссан. Тийм. Тэгээ хоёрдугаар хүчин зүйл нь болохоор одоо өвчлөлүүд. Таралт ихсэлт байна, зүрхний дутагдал байна, зүрхний шийдтэс байна. Хитэм суцны нарийнсэл, өмнө нь өвчсөн зүрхний мэс заслууд байна. Тэгээ хамгийн энэтэй нь энд хорхиролт орж ирдэг. Тийм үү? Тийм. Хүн хорхирч унтдаг хүн яг хорхиролтын механизм өөр их сайн аа. Тэгээ хүн хорхирохдаа гээд амьсгалын замаа тагалчдаг. Тэнгүүчээр хооронд өвчлөлт өрхчэн дутагдалт орж ирдэг. Тэгээ тэрнтэйгээр холбоотойгоор нөгөө нэг зүрхийг аяг өвчтэй нөгөө нэг энд дэдэг медиаторууд ч юм сэтгээд өвчтэй. Тэгээ би хорхирдаг хүмүүст бол ер нь аль тасгуурын жиргүний их үүсэх эрсдэлтэй. Би бол нилээд удаа хугацаалд чимээ өвчтдэг гэдэг шүү дээ хорхироо. Тийм тэрийг болохоор бүр нойрон дундаа амьсгал түгжрэх хамжинд гэж хэрэл нэрлдэг. Тэр бол бүр өндөр эрсдэлтэй гэж үздэг. Тийм тэгэхээр чимээгөө байж байгаа гэдэг. Тийм гинэт амьсгалтай. Тэгэхээр нөгөө нэг эргэн тойрных нь хүмүүс үеийн чи яаж байг гэдэг сандардаг. Тийм тэр бол хамгийн ноцтой нь. Тэгээс сүүлийнх нь бол чихрийн шийдэж. Бид нар бол үүсгэх эрсдэл хүчин зүйл. Тэгэд эргэшгүй хүчин зүйлс гэж бас байдаг. Одоо жишээлбэл өндөр нас. Одоо хүмүүс одоо жишээлбэл 60 наснаасаа дээш 60 наснаас дээш насны 3 өндөрт минийг нь одоо тусгарын жиргэнээр өвдөх эрсдэлтэй гэх мэтчлэн. Тэгээд зүрхний төрөлхийн гажгүүд байдаг. Тэгээд сүүлийнх нь болохоор зүрх судасны өвчнийг эргүүл явуулмж. Хэрвээ миний ээж одоо жишээлбэл зүрхний хэм алдагдaltaй байсан бол би хэм алдагдана. Удамшдаг. Тийм удамшдаг. Ер нь бол удамших хамт маш өндөр. Тэгээ хамгийн гол сүйд нь бол эрэгтэйчүүд. Эрэгтэйчүүд илүүтэй их юм тасгуурын жиргэнд их юм алдагдал үүсдэг. Удамшилтаар нэг юм асуух гэдэг нь л дээ. Одоо жишээх юм бол юу гэдэг юм? Миний одоо аав ээж өвддөггүй байсан мөртлөө миний үед дээр жийлэх юм бол юм зүрхний хүчин бий болж байгаа шүү дээ. Тэгэхээр дараагийн үед удамших уу? Болно. Яг гэвэл нөгөө нэг одоо энэ гадаад хүчин зүйлс тийм ээ гадаад хүчин зүйлс тавтайр үүсгэчихэж болно шүү дээ. Ээж аав маань үүсгэхгүй нэ одоо тавтайр амьдарч байгаа орчин нөхцөл үүсгэчихэж болно. Тэгсэн тохиолдолд энэ маань бидний нөгөө генетикт өөрчлөлт оруулаад эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр удамд нөлөөлнө. Тийм, гене мэдээлэлд өөрчлөлт оруулаад эхэлж байгаа. Мөш бас ноцтой юм байна. Тэгэхээр энэ нөгөө нэг ер нь бол өвчлөлт чинь хамгийн ат ноцтой нь тэндэл байна. Гене мэдээллийг бид нэр өөрчлөлт эхэлж байгаа. Тэгээ ялангуяа зүрх гэдэг эрх дүн бол тэр өөр юм. Одоо элгэн жишээл бол санах бай гэдэг юм байдаг. Бүрэн санах бай гэдэг юм байдаг. Зүрхэнд санах бай гэж байдаг. Тийм үү? Тийм. Одоо жишээлбэл ингээд бид нар ингээд хэм алдагдaltaй хүнийг түлэг хагалгаанд оруулдаа шүү дээ. Хэм алдагдлын засаа түлэг хагалгаа. Тэгэнгүүт тэр хүний хэм алдагдал хэр удаан хугацаанд үргэлжилснээсээ хамаарат санах бай хэр удаан байх вэ гэдэг нь хамаарна. Одоо жишээлбэл 5-аас 10 жил тэр хүн зүрхний хэм алдагдaltaй байсан бол санах бай дор хаяа 3-аас 6 сар үргэлжилдэг. Тэгэхээр зүрх хамгийн сонирхолтой нь тийм санах байтай хэрэгтэй. Тарих шиг юм биш. Тийм. Бараг дангаараа зүрх гэдэг юм байгаа хэрнээ тарих шиг санах байтай гэдэг. Элэг бөөрөнд бол тийм санах бай байхгүй. Байхгүй юу? Тийм. Тустуу сони юм байна. Тийм, санах байтай эрэхтэн байхгүй юу? Хамгийн сонирхолтой. Тийм. Хүмүүс бол итгэхгүй л дээ. Гэхдээ зөвхөн санах бай гэж байдаг. Тэгээд аплац эмчилгээний дараа одоо зүрхний хэм алдагдлыг түлэг хагалгааны дараа санах бай нь одоо шийдвэл таних хэдэн сар үргэлжлэнэ шүү. Тэгээд хагалгаанд орсны дараа үе үе танд нэг эвгүй болоод байгаа юм шиг мэдрэмж төрнө. Гэхдээ өмнөхийг бодвол арай өөр өөр төрүн шүү гэж сануулдаг. Тэр хуучин өвчнөхөө юу эргэж сануулдаг юм гэсэн үг үү? Тийм, тийм, тийм гэдэг. Зүрх яг тэгдэг. Өвдчихсэн үеийнхээ тэр хэмлэлээр ажиллах гээд байдаг юм уу, тийм үү? Тэгэхээр нөгөө нэг зарим хүмүүс болохоор ингээ хаалганд ороод гарч ирснийхаа дараа өмнөшгөө хагаад энэ юусоо сайжрахгүй байх гэдэг. Тэгээд 3, 6, зарим нь бүр 12 сар эднэрийн дараахаар гайг болоод тэгээд одоо яг тэр өмнөх өвчнөөсөө бүрэн салдаг. Ба тэгэхээр хүн бол тэр хугацаанд айгүй боллоо надад буруу өмчлөгээ хийдсэн байна гэдэг ч юм уу нэг тийм гомдлууд гарч болж хүмүүс шүү дээ. Оо зөндөө зөндөө. Тийм. Зөндөө. Тэрийг бол яг тийм ухраас одоо аплац эмчилгээнд орсон хүн дор хаяад 1 жил хяналтанд явдаг. Ер нь гэдэгтээ би ягаад ч юм зүрхний өвчтэй хүмүүс бие гэж гомдтоо гэдэг юм л гэж боддог шүү дээ. Энд их юутай ханддаг баг. Эмзэг ханддаг байдаг юм болов уу гэж тийм. Угаасаа нөгөө нэг хүн айдастай болчихдог л та төгшөөртэй болчихдог. Зүрх гэдэг утгаараа төгшөөртэй болчих. Тэгэхээр зүрх өөрөө санах хойтой дээрээс нь тархинд суудсан төгшөөр хоёр ч арилтлаас нь л За за. Миний дараагийн асуулт. Тасгуурын жиргэнэ гэх юм бол тэглийн гол аюул нь юу вэ? Тасгуурын жиргэнэ чинь одоо тэнд нэг юм үүд ажиллагааны замбрааг бодол өсөж шүү дээ, тийм ээ. Эндээс нь цусгаа шахах гад ч байдаг, тэнд нь шахаж чаддаггүй ч юм уу. Тэгэхээр тэрнээс болоод нь цус нь бүлгэнэх аюул үүдэх юм байна гэж ойлгосон дээ. Тэгэхээр бүлгэнсэн цус хэрвээ цус руу
одоо орох юм бол нөгөө тархины цус харуулч байдаг юм ийм янз янз эмгэгүүд үүсдэг учраас л аюултай юм болох гэж болохоос. А тийм яг зөв. Нөгөө нэг тасгуурын зүрхнийгийн хамгийн гол аюул нь болохоор ингээд тасгуур чинь уул нь бол ингээд бүх булчин нэгэн зэрэг агчтай зүрхний булчин нэгэн зэрэг агчтай цусаа шахдаг. Тэгэхээр одоо тасгуурын зүрхнээ үүсгэхээр одоо гэл нэг өөр өөрийн удирдахын төвтэй нэг жижигхэн жижигхэн төвүүд бий болчихдог. Тэгэхээр нөгөө цусаа гүйц шахаж чадахгүй. Тэгэхгүй тийм дотор ч ингээ баян юм цусны үлдэгдэл үүсэж эхэлдэг. Тэр цусны үлдэгдэл яванда ингээ бүлэн болж тогтож эхэлдэг. Тэгээд тэр тогтцсон бүлэн маань гинэ цусны урсгал руу орох юм бол тархинд цус харагдаг. Бөглөрөл үүсдэг. Бөглөрөл үүсдэг. Тархины суцыг нэг суцыг л бөглөө тавьчихдаг. Том жижиг хамаарахгүй нэг суцыг үүсдэг. Энэ хүндрэл бол Монголд маш их үүдэг. Ер нь энэ жирвэгний өөрө хэр хэлбэг өвч юм. Энэ жирвэгний уул нь бол хүн амын дунд баг хүчин 50 хүртэл хүн амын дунд 1% эзлэн гэж хэлдэг. 50 хүртэлх насны хүн амын дунд. Гэхдээ би одоо ингээд Монголд яг энэ тасгуурын жирэмнийн судалгааг хийж байгаа. Одоо ингээд бүртгэлжүүлээ явж байгаа. Манайх 3% их байна. Тийм үү? Тийм 1% бүр 3 дахин их байна гэсэн үг тийм үү? 3 дахин их байна. Тийм тэгэл нэг 5% 1.7 гөрчөн 3 гэхээр яг 5.1 байгаад байгаа. Та тэгтээ түрүүн 65-аас дээш насны хүмүүст болдгоо тохиолдох хэвээр. Гэхдээ залуучдсан байна гэдэг нь. Оо, маш залуучсан. Энэ бүр их сонирхолтой нь одоо Солонгос улсад жишээлбэл тийм ээ, альгүй бол одоо энэ өмнөд Азийн хэдэн орнуудад 30 наснаас өмнөх тасгуурын жирэгнээ бараг байдаг. Бүр байх юм бол чухал эрдэнэс олсны дата юм бол тийм. Манад бол зөндөө байна. Тэгээд бүр их сонирхолтой одоо яадаг юм. Одоо хамгийн залуу хэдэн настай хүн байна? Тарлж гэсэн. 24-тэй залууг одоо хинэ авьж байна шүү. Тийм үү? Тийм, сая өнгөрсөн 6 сард анх онцлогдсон гэдэг. Тийм, тэгээ 24-тэй залуу одоо бол засарсан юм уу гоё явж байна. Энэ тэгээд эмчлэгддэг өвч юм уу? Үгүй юм уу? Байнгын насан туршдаа одоо ийм өвчтэй явах юм уу? Энэ бол яг эмчлэгддэг өвч юм. Тэгтээ эмчлэгдэхдээ энэ өвч юм яаж эмчлэгддэг вэ гэхээр яг цаг хугацаагаа зөв тохируулад зөв онцлогдоод ороод ирсэн тохиолдолд ямар ч асуудал хэмжлэгдэнэ. Дахиад энэ өвчнөр өвдөх юм шиг эрсдэлгүй. Муу юм сууны. Тийм. Аа, хэрвээ ингээд аюул олон жил ингээд явчих юм бол эмчлэгдэх магадлал нь төдий хэмжээгээр буурна. Буурдаг. Тийм. Одоо шийдэл ингээд тасгуурын жирэгний анх үсэд эхлэхэд 100 тасгуур гэдэг юм томорт хэлэгдэг байдаг. Тэгжээс на тасгуурын жирэгний ингээд цаашаа дамжраад одоо 5 жил болонгууд 100 тасгуурын хэмжээ хэвийн хэмжээ 4 см хүртэл байдаг бол 5 см 4.5 см 5 см гэдэг ингээд томроо яваад байдаг. Тэгэхээр 4.5 см болсон тасгуурын жирэгнээтэй тийм 100 тасгуурыг аплацигээ төллөө гэхэд дахих магадлал нь нэг 15%. Тэгээд 5 см хүрчгэрээ дахих магадлал нь нэг 70%. Өө бүр. Тэгээд ингээд бууж авсараага 6 см 7 см болчих юм бол 50-50. Тийм. Төлөх эмчилгээнд ороод өчнөө олон хагалгаанд орсон ч гэсэн тэр бүрэн эмчлэгдэхгүй байх магадлал нь 50% гэж үздэг. Маа бас хөйлтэй ч юм те. Тэгээд тасгуурын жирэгнийн дараагийн нэг асуудал нь болохоор зүрхний дутагдал үүсгдэг. Зүрхний дутагдлыг яаж үүсгдэг вэ гэхээр нөгөө нэг тасгуур нь байн ингээд нөгөө нэг салата юм шиг агшаад байхаар нөгөө ховдлон дагаад агшиж чадхаа байгаад тэгээд зүрхний дутагдлыг үүсгэдэг хэлдэг. Тэгэхээр нөгөө нэг цусаа гүйц шахаж чадахгүй. Тэрнээсээ болоод хүн маш хүнд хэлбэрийн зүрхний дутагдал үүсдэг. Ингээд ихэлсэн тохиолдолд энэ бол бүр үнэхээр хүндэрсэн байх гэсэн үг. Тэгээд сүүлийнх нь болохоор нас баралт. Зүрх гэмт зогсдог. Тасгуурын жирэгнээтэй олон хүн байдаг. Олон өвчтнүүд гэнэт зүрхэн зогсоол нас орцдог. Ялангуяа тасгуурын жирэгнээтэй эмэгтэйчүүдэд тэр тусмаа эрэгтэйчүүдээс илүү зүрх зогсох эрсдэл нь өндөр байдаг. Онцлогдох одоо юу нь бол төвшин бол манах хэрэг байгаа. Амархан шүү дээ. Тийм үү? Угаасаа тодорхой юу? Тэр нь бол тодорхой, зүрхний цахилгаан бичлэгээ их тодорхой. Тэгэл заримдаа 24 цагийн хоолтөр хийх хэлрээ гараад ирдэг. Одоо манай 3 дугаар эмнэлэгч нөгөө хаа. Би жишээ нь яг ийм олон жилийн дараа энэ нэр төрнийг сонссон юм бол би өмнө нь сонсож байгаа. Инженерийн дунд байсан нэр төр юм яахгүй. Аа за өвчин одоо түгээмэл болоод ирэхээр бас манай хүмүүс мэдж эхэлж байна. Тийм, тийм. Оо манай багш намайг тэгсэн чинь Монголд ирсэн хэм алдаг л их болчлоо гэх. Чама байхгүй байхад гайгүй лээ. Йоо, хайшаал орсон юм алдаг л чама байхгүй байхад уул нь амар лээс ингэ. Тэр их хөл юм болж байгаа да. Яг их илрүүлт сайн болж байгаа гэсэн үг л дээ. Ер нь бол онцлогоо их сайжирсан юм болохоор асуудалгүй. Ер нь бол гайгүй болж байгаа. Онцлогоо сайжрахын нэг ач тус нь тэгээд одоо
юу хурдан эмчлэгдэх юм юу яах боломжтой юм даа. Эрт. Эрт онцлоод эмчлэх боломжтой болж байгаа тийм ээ. За миний дараагийн танаас асуух асуулт та өөр ээлжлэл асуугаа яваад байгаа шиг байна. За тэр маань болохоор зүрхний гинтийн нас оролт гэж юу вэ? Зүрхний гинтийн нас оролт гэдэг чинь ерөнхийдөө бол зүрхний энэ юмуд чинь бол юу юм биш үү? Хүчил төрөгчийн дутагдал юм биш үү? Явж явж. Би зүгээр өөрийнхөө Монгол өөрийнхөө ойлгож байгаа шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол зүрхний үйл ажиллагаа ямар нэг байдлаар одоо доголдсон тэрнээс болоод одоо үндсэндээ хүчил төрөгчийн дутагдал болт юм байна л гэж. Тэгэлгүй яг нь уушиг зүрх хоёр ч юм байна хамт явж байгаа учраас тэгээд зүрх гэдэг чинь уушигны одоо оруулж ирсэн хүчил төрөгчийг бүх биеэр тараах хэрэгтэй. Гэхдээ зүрхний гинтийн насралт гэдэг нь тодорхойлт нь ингэж явдаг. Зүрхний гинт ямар нэгэн зүрхний өвчнөр өвчлж байгаагүй өмнө тийм ээ. Ив эрүүл гэж өөрийгөө боддог байсан хүмүүс 24 цагийн дотор зүрхний одоо өвчин маш хүчтэй илрээд, огцон илрээд тэгээд 24 цагийн дотор одоо тэр хүн насралтаар төгсөж байгаа л энэ зүрхний гинтийн насралт. Аа зөв. Тийм. Тэгэхээр өмнө нь зүрх нь өвддөг байгаагүй, ив эрүүл гэж өөрийгөө боддог байж тал гинтэл ингээд насорчж байгаа. Тэр тохиолдолд бид нар зүрхний гинтийн насралт гэдэг л тийм. Зүрх нь гинт таагдчихлаа гэж манайхан яриад. Яг үнэн. Зүрх нь гинт таагдчихлаа. Гинт зүрх нь таагдсан гэж ялээ гэж яриад байдаг тийм. Тэр ч юм зарахгүй юу. Тэгээ манад миний бодлоор энэ Монголд их өндөр гэдэг. Тийм. Тэгээд гэл ер нь бол ингээл ами яриагаар хүмүүс зөндөл олон сосгоч байгаа. Тийм. Тэгээд би энэ Монгол төрснээс оч зүрхний гинтийн насралтын талаар ингээд ярих гэхээр манад ерөөсө топ бүртгэл байдаг юм лээ. Тийм бүгдээрээ нэг юм шалтгаантай. Бүгдээ нэг онш олоод олоод тавьсан. Заавал нэг онш олоод тавьсан. Тийм нэг манад нэг эмч нар нөгөө нэг хуулийнхаа хүрээнд заавал нэг онш тавих хэвээр. Тэнгүүт заавал ингээд нэг онш олоод тавьсан байдаг. Тэгээ зүрхний гинтийн насралтгч өөрөө бие тасцсан онш байх хэвээр биш. Онш байх хэвээр байхгүй. Зүрхний гинтийн насралтыг бид нэр тоолдог болчих юм бол нөгөө нэг та ингээд харж байгаа юм багтээ олон улсын олон гадаадын улс орнуудад ингээд автомат дефибрилляторууд хаасайгүй байрлуулсан гэдэг олон нийтийн газруудад дор хаяад тийм юм тоолох байхгүй. Тийм. Гудамжинд одоо гинт зүрх нь хаагдаад насорч байгаа хүн хитэйг бид нар тоолж чадахгүй ш. Хэрвээ үнэхээр зүрхний гинтийн насралт гэдэг оншоо тавиад л эхлэх юм бол бид нар тэрийгэ тогтоогоод л явчих байхгүй. Тэгээд тэр хүмүүс чинь дандаа нэг онштай. Тийм. Тэгээ сүүлийн үед бол манайх тавигтад эхэлсэн л дээ. Одоо нэг сүүлийн 3 4 жил болол одоо тавьж эхэлж байгаа. Тэрнээс өмнөх тохиолдлыг олоход хэцүү. Тэгээ зүрхний гинтийн насралтын шалтгаан нь бол 75% титэм судасны эмгэг байдаг. Өөрөөр хэлбэл нөгөө зүрхийг тэжээж байгаа судас нь ямар нэгэн байдлаар нарийссан. Тийм ээ. Тэгээ тэрийг мэдхгүй огт мэдхгүй явсаар агаад гинт зүрхний шидлээс болоод зүрхэн зогсоод насорч байгаа. Хоёрдугаар нь орхол дээр зүрхний булчингийн эмгэгшил гэж кардиомиопатинууд. Хүмүүс бас тэрийг оншилж чадахгүй айгу удаан явдаг л да. Зарим хүмүүс амсгаад аваад бачуурахад яваал гэдэг яваал гэдэг тэгж байгаа л нэг л өдөр яваад. Гуравтх нь болохоор нэг удамшлын зүрхний хэм алдагдлын эмгэгүүд гэж байдаг. Тийм, энэ хэм алдагдлын эмгэгүүд ялангуяа нэлээд ноцтой байдаг. Залуучууд голдуу. Энэ өвчнөр гинт нас орцсон. Залуу хүмүүс. Одоо 40 нас хүртэл хүмүүс гэж үзэж байгаа. Тэгээс үүдээ бол хавхлагын гажиг байдаг. Хавхлагын гажиг болохоор энэ дэлхийн нийтэд их цөөн тологддог. Яагаад гэвэл нөгөө хавхлагын гажигууд ч одоо шилбэл Монгол одоо хөгжиж байгаа улс орнууд бол хавхлагын гажиг их өндөр тохиолддог. Өндөр хөгжсөн улс орнууд бол хавхлагын гажиг гэдэг төрлийн одоо олдмол хавхлагын гажиг гэдэг юм болцсон. Тэгэхээр одоо манай улс жишээлбэл хавхлагын гажигаар нэлийн өндөр цохиж явдаг бас. Тэгээд нэг юм шалтгаантаа та. Тэгм зүрхний гинтийн насралтын 75% нь бол яалтчгүй зүрхний титэм судасны нарийнсэлтэй холбоотой. Тэгэхээр эн чинь гинтийн чинь биш бас шалтгаантай юм байна. Уул нь бол их л удаан явсан шалтгаан байхгүй. Тийм байна тийм. Саяхан надаас нэг хүн тэгж асуугаад байсан. Тэрийг ярих. 40% судсан 40% нарийнсэлтэй гарч гинэ. Гүрэнийхэн судсан. Тэгээд 40% нарийнсэлтэй гарчаад энэ одоо хизээ өсч вэ гэж асуусан. Тэгээд нөгөө нэг миний яг докторийн судалгааны сэдв болтер энтэй холбоотой байсан юм байна. Одоо тэгээд уншаа судлаа явахад хүн анх төрсэн цагаас эхлээд хүний судсан дээр өөхн тавруунууд бүрлдэж эхэлдэг юм байна. Тэгэл тэр нь ингээл зузаараа л явж ятл яг 50 жил орчим дэж штэ тий. Хүний судасны 40-50% бүглэх хэмжээний өөхн төр үүсдэг гэж. Яг ингээд амьдралынхаа жамаар явбал. Тэгэнгүүт одоо зарим хүмүүс шилэл ингээл гүүж хараагаал тасгал хөдөлгөн хийгээл тийм ээ. Хоолны дэглэм бариад. Тэгэхээр тэр нөгөө 40-50 наснд ингээд 50 наснд яг 40-50% нарийнсах байсан хэмжээ нь буугаад 20-30% борч болдог. Уггүй бол одоо нөгөө архиа угаал тамхиа дутаад нөгөө өөх тосоо чихтэй хийхийг гдээд л явуул нөгөө төч юм бүр 60-70% хүртэлх хэмжээнд нарийсдаг.
Тэгэхээр энэ ингээд хүнийг үүссэн цагаас эхлээд төрсэн цагаас эхлээд явагддаг, бид нартэй цуг явагддаг механизм. 50 жилийн дотор 40. Тийм. Тэгэхээр нөгөө нэг бид нар чинь одоо тэгэл эмч нар дуртай дэс нэг тасгал хийгээд байдаггүй л аахгүй юу? Тийм байх. Тэгээ нөгөө шугам сүлжээний турбаны дотортол ингээд оо яг үнэн. Зүврээд ус хөөхөлтсөн бол дотор адлах юм биш үү? Яг үнэн. Тийм нөгөө нэг тавьснаас эхлээд зүр юу яаж эхэлдэг ч нарийнс ч эхэлдэг. Яг тэрнтэй адилхан хүн төрснөөс эхлээд судсан дотор юм тов руу үсч эхэлдэг. Аа. Тийм. А тэрийг дасгал хөдөлгөнөөр тийм. Өөрөө одоо хичээх юм бол багсгаж болно. Багсгаад ээж болдог. Тэгэхгүй бол 90 болно 50 настай хүн бол 40 хүртэл байдаг ч ойлгох юм аа, тийм үү? Тийм. Өөх юу ногоо. Ногоо өдөг чинь бас тэрийг багсгана. Урамлын гаралтай өөхтөөс идэх. Эрүүл зөв хаалт гэж яриад байдаг юм аа энэ дээр орчих чинь, тийм үү? Эрүүл зөв бол. За, миний танаас дараа нь асуух асуулт чинь тосгорын жиргүнэд хэм алдагдaltaй хүнд яг ямар зорилгоор цус шингэлэх хэмчилгээ хийдэг вэ? Мэдээж нөгөө түрүүн өөрөө ярьсандаа бүлэгнэл үүсчихсэн бүлэнтэй цус болвол судсан дөрөх юм болвол одоо юу гэдгийг цусаар өгч гэдэг юм эрсдэл үүсдэг учраас тэрнээс хамгаалахын тулд одоо цусны бүлэнг цусдаг шингэрүүлэх юм хэмжлэг хийдэг байх л гэж. Тийм тийм зөв байлгүй яг хөө тийм харуултаас сэргийлэх гэж. Харуултаас сэргийлж дээ, тийм ээ. Харуухаас сэргийлж. Харуун гэдэг чинь өөрөө нөгөө нэг хувь хүний амьдралд амьдралын чанарт маш сүргээр нөлөөлдөг гэдэг. Тийм. Тэгэхээр энэ нөгөө харуултаа сэргийлэх нь бол ялтчгүй нөгөө нэг оо эвч нарын хийх ёстой үндсэн ажил нь болж гарч байна. Тэгэхээр нөгөө цус шингэлэх хэмжлэгийг маш зөв сайн хийх ёстой байдаг. Тэгээд цус шингэлэх хүчтэй хүчтэй юмнууд байдаг. Цусны бүлэн хайл бүлэн үүсгээд сэргийлж байгаа маш хүчтэй юмнууд байдаг. Тэгэхээр нөгөө нэг хүмүүс болохоор тэр имийг ууж ах явцтай шилбэл архинаас татгалзах ёстой, тийм ээ. Одоо тэр имий байнга тогтмол нэг цагт уух ёстой. Бид нэрийг нөгөө нэг сайн ойлгоогүй үсээ болоод одоо шилбэл цусаалдах тийм үү одоо гинт нөгөө тархинд нь бүр хүнд хэмжээний цус харваа тэгээд газар дээрээ нас орох нэр хүндрэл үүсгдэг. Аа тийм нөгөө баримтлах хэвээр дэглэмийн баригийн үүсэл. Тийм маш нарийн дэглэм баримтлагдаг. Тэгэхээр энэ одоо ингээд цус шингэлэх юм уугаад эхэлсэн тохиолдолд одоо ууж эхэлж байгаа өдрөөл эмчээсээ яг ямар ямар дэглэм барих хэвээр сайн асуух хэвээр. Өшөө дээрээс нөгөө ийм болгоныг дагалдаад ийм эмийн танилцуулга заавар явуучуд. Тэрийг бүгдийг маш сайн унших хэрэгтэй. Тийм. Тэгээд одоо тэр цус шингэлэх имийг ууж авах явцад хавсруулж ууж болдоггүй зарим юмнууд байдаг. 2-3 төрлийн өөр өөр үйлчилгээтэй цус шингэлэх юмнуудыг 3-4-оор нь давхарлаад угаа явж байгаа тохиолдлууд манад маш илбэг өгдөг. Яг нөгөө нэг мэдээлэлгүйгээс болоод энд нэг эмч хүчиж өгдөг, тэнд нэг эмч хүчиж өгдөг хоёулангийн сайхан нийлүүлээд очдог. Тэгээд баларддаг тийм тохиолдлууд манад бол нэлийн илбэг тохиолдлууд. Тийм учраас тэр цус шингэлэх химийг уусан ч гэсэн их болгоомжтой уухгүй болов болдог. Зарим хүмүүс өйтгэлтэй ёстой гоё удаг. Хөөх ямар мундаг уу юм бэ гээд. Тэгээд 7 хоног болгоно одоо тэр цусныхаа шинжилгээг тийм ээ. Одоо ингээд цус шингэлэх юм ууж байгаа тохиолдол эхний анх ууж эхэлсэн өдөр эхлснээс хойш 3 хоногийн дараа, 7 хоногийн дараа, 1 сарын дараа, 3 сарын дараа. Тэгээд 3 сар тутам тэр цусныхаа шинжилгээг ууж цусны бүлэглэлтэй хэрэг хаваг шалгуулдаг. Тэгээд одоо мундаг тэргээ хянаад явдаг мундаг хүмүүс байдаг. Өөртөө бүр ингээд сайхан ингээд тэмдэглэл хөтлөөд явдаг. Тэр зарим хүмүүс болохоор тэгэл өнөөдөр угаал маргааш угаал нөгөөдөр мартаад нөгөөдрийн маргааш нь сайхан арх угаад л тэгэл гинт нөгөөдрийн тэрний нөгөө маргааш нь давхар санангуутаа сандарч угаа давхарлж угаа тэрнээсээ болоод маш ноцтой хүндрэлүүд өгдөг. Тэгэхээр цус шингэлэх имийг бол гол ууж байгаа шалтгаан нь бол тархины цус аруултаас сэргийлэх заяа. Таны зүг байлгүй яг. Одоо тэр нөгөө зүрхний гинтийн асуудалтай үндсэн шалтгаан зүрхний титэм судасны нарийнсэл гэж ярьсан тийм ээ. Тэгэхээр зүрхний титэм судасны нарийнсэлч нь бол хамгийн сүлд явсаар байгаа зүрхний шигдээсэр хүндэрдэг. Тэгвэл зүрхний шигдээс олж байгаа хүн хэрхэн таних вэ? Та яг үгдэж. За яг зүрхний шигдээс гэдэг чинь бас л нөгөө төрөний өвчнүүтэй адилхан шинж тэмдгүүд гард илэрдэг юм байна гэж ойлгож байгаа шүү дээ. Бас л одоо амьсгал давчдах ч байдаг юм уу? Эсвэл одоо энэ өвчний өрчний цаана хэм одоо өвчний цаана хүчтэй өвдөх гэх мэт тийм шинжүүд илэрдэг нь 100 талаад байгаа ч одоо бас өвддөг батардаг гэж ярьдаг. Тэр шинжүүд мөн үү? Мөн байлгүй яг. Гэхдээ нөгөө манай улсын 3 дугаар төв эмнэлэг болохоор зүрхний шигдээсийн үндэсний лавлгаа төв гэж яддаг. Тархины сарвалтын бас үндэсний лавлгаа төв гэж яддаг байхгүй. Тэгээд энэ бод хин гэдэг ийм юу гаргасан. Одоо хүмүүс амархан тогтоохын тулд бод хин гэдэг ийм нөгөө нэг товчлсон үг гаргасан. Аа за. Бэлс гэнэ болохоор байрлал. Нэгдүгээрт нь өвчүүний ад, тийм ээ, цэлийн зүүн талд өвдөн. Хоёрдугаарт нь оо гэдэг нь онцлог нь гэж. Онцлог нь болохоор ингээд нэг юм базаад байгаа юм шиг.
Тийм шахаад ингээд нэг юм шахаад байгаа юм шиг өгдөг. Тийм тэгээд дамжилтдаг. Одоо энэ зүүн гар, дал мөрлөөгээ дамждаг. Тэгтээ ингээд нэг тийм айгуу тийм эвдэлт дамждаг өгдөг. Хугацаа нь болохоор 20 минутаас дээш тасралтгүй өгдөг. Тэгээд хэ гэдэг нь Н болохоор эрчим, өвдөлтийн эрчим нь маш хүчтэй. Ингээд баг ингээд хутгаар ингээд одоо юм геймер тийм хүчтэй өвдөлт өгдөг. Хэсгийн арга говддаг. Энэ нь болохоор намдалт нь болохоор маш хурцтай өвчин намдах юмд л намддаг. Түггүй бол багийн өвчин намдах юмд өвдөлт нь намддаг. Намддаггүй. Тийм. Тэгэхээр энэ шинжүүдийг л ингээл өөрөө ингээл сайхан тогтоогоод авчвал өөрийгөө болон эргэн тойрныхаа хүмүүсийг аюулаас хамгаалж чадна гэсэн үг. Бодох юм. Тийм, бодох юм гэдэг. Тийм, нэгдүгээр нь байрлал, хоёрдугаар нь онцлогоо, гуравдугаар нь дамжих нь дөрөвт нь хугацаа 20 минутаас дээш. Тэгээд ирчим нь, тэгээд хамгийн сүүлд нь намдах нь. Тархины цус харуултыг ямар шинж тэмдгээр таних вэ? Тархины цус харуулт. За би яг нэрийн тодорхой шинжүүдийг бас хэлж мэдэхгүй байна. Ямар ч үсэн толгойгоор хүчтэй өгдөг нөгөө хилэн бодаардаг хөдөлгөөн гинт одоо өдгөө нөгөө хямд чадхаа байдаг ч гэдэг юм. Тиймэрхүү ерөнхий шинжүүдийг бол би мэдчихэний бас нэрийн сайн мэдэхгүй. Яг үгүй. Тийм. Үнэхээр зөв. Энэ нэг манай 3 дугаар эмнэлгийн бас л нөгөө нэг үндэсний лавлгаат үг гэдэг утгаараа одоо энэ нөгөө артритэд зориулсан амархан тогтоох тийм үгээр хэлсэн. Энэ болохоор хаах гэдэг үг. Аа за. Тийм. Хээ үсг нь болохоор харах. Одоо шийдэл бол ингээд юм харж байтал ямар нэгэн байдлаар нөгөөд чинь давхарлаж харагдаад байна. Харагдгаа байх. Тийм. Эсвэл ингээд нэг тал нь ингээд огт харагдахгүй хөшиг татсан юм шиг болж байна. Аа 2 дугаарт нь бол алхах. Алхахтаа ингээд тэнцвэрийн айлнылтын шаалдаад байна. 3 дугаарт болохоор ингээд юм ингээд барихаараа алдаа тавил. Аль нэг талдаа ингээд юм барихаараа алдаа тавил. Тэгээд 4-т нь хэлэх, хэл ярианы идэрэл эсвэл ингээд ярьж байгаа нь ингээд юу яахгүй. Ойлгомжгүй болоод байвал энэ нь бол тархины цус аравж байгаа шинж яралтай байж. Шинжээ гэдгийг мэд хэрэгтэй. За. За тэгээд хамгийн сүүл нь болохоор амьдралын эрүүл хэм маяг гэж танихаар юу вэ? Та бидэнд надад өөрийнхөө амьдралын эрүүл хэм маягийн талаар. За одоо сүүлийн үед ч одоо нэрүү зүв амьдрах тухай их ярьдаг болчтой. Мэдээлэл бас сарцсангүй гайгүй болцсон шүү дээ штэ. Одоо тэрэнд бол одоо нөгөө эрүүл хооллолт одоо дасгал хөдөлгөөн тийм ээ. Амьдралын одоо тэр нойр хоолоо зохицуулах ч гэдэг юм уу. Гэх мэт их олон зүйл ордог юм байна. Үндсэндээ бол процессд өөрийн хөдөлгөө хариуцлах, сахилга батлагч болгож байгаа. Яг үнэ. Өөрийнхөө эрүүл мэндийн төлөө хариуцлагатай байгаа сахилгуудтай яг хамгийн зөв зарчим. Та нарын нөгөө нэг хорцолцлуудаас татгалцсан. Аа яг үнэ. Тийм ээ. Хариг тамхины хэрэглэгээч гэдэг юм уу. Одоо хорц өгшлч ихсэн юм байл ч тийм зүгээр нэг дивандар суугаад зурагт үзэх төртөл яад суухаас өгсүүлээл. Гэтэл юу үзэхгүйс өгсүүлээд чи зүгээр бараг л тийм байл ш нь нарийн ярих юм бол тийм ээ. Зөв суух, зөв одоо ядгийн цага одоо цагийн хуваарь бол зөв зохицуулах ч гэдэг юм уу. Тэгээд арх тамхины хэрэглээ. За манайханд бол хамгийн гол нь хоолны буруу хоололттой асуудал их байдаг юм шиг байна тий. Орой хараад л бахан хоолддаг. Энд чинь бол сухан юм шиг байна шүү дээ. Одоо ингээд баярын одоо ингээд 6 7 8 сарын дараа 9 10 сараас эхлээд зүрхний нөгөө тасгуурын жирэг нэ амар их болно. Залуучууд тэр тусаа. Яг тэгэхээр нөгөө манай залуучууд чинь сайхан идэж угаад л Хайнас нөгөө пи барих сайхан угаад л хорхогоо хийгээ дараас нь айрга угаад тийм айрга угаад нөгөө нойр бүлтэрхэн тэсээ гарсан чинь зүрхэн тэсгээ ягаад тэгээд дэлсээд ороод ирцгэдэг. Тийм тэгээд одоо яг энэ ингээл 6 7 8 сар 8 сарын сүүлээс эхлээд л олширч эхэлнэ дээ. Тэгэхээр энэ нөгөө нэг амарсан сайхан амарна гэдэг маань бас тэгээд зөв амарх юм биш тийм байх юм байна. Тийм тийм болохоор тэгээд сайхан амраарай. Тэгээд зөв амраарай. Баярлалаа. Маш чухал зөвлөгөө өглөө. За тэгээд өнөөдөр бол цууны сайхан өдрөд үргэлжилж байна. Найрны дамгтай байна. Аялал зугаалга ихтэй байна. Тэгэхээр манай саруулын чинь зөвснөр сайхан амарцгаагаараа тэгтээ зөв амарцгаагаараа гэж дахин хэлье. Баярлалаа баяртай. За баярлалаа.